Ёо, энэ бичлэгэнд би тапсдэр маш хүчтэй, мөн маш аимшигтай зэргүүд хийсэн байна. Юу өмнөх бичлэгийг үзсэн бол ямар амар дөрөөд байдгийг мэдэх бах. Энэ бичлэгэн дээр тэднэрээс айлгүй хүчтэй, скилүүдтэй, тэднэрээс илүү амар дөрөөд байгаа. Мөн бид тэднийг одоо ингээ бүгдийг ингээ тултуулна. Маш олон айр муттай. Тэгээ бичлэгт таалагт лайк болон subscribe дараарай. Мөн 5k лайк дээр бид нар дараагийн бичлэгийг хийх болом. Мөн Discord сервер дээрээ. За за бичлэгэндээ орцгоё. За. Тэгэхээр эднэр болохоор одоо нөгөө нэг миний яриад тасан аимшиг зэргүүд одоо хоёр дахь багц зэргүүд болоо. За эхнээс нь танилцуул явчихье. За эхнийх нь Tick Saber гэдэг айгүй онцгой хүчтэй. Та нар бас хараад гайхахаар хүчтэй. За дараах нь энэ байна. Midas гэдэг Хам Midas бас та нар сонсчихсан байж магадгүй. Яа. За энэ болохоор нөгөө Wendig очно. Би өмнө хүчлэгэн дээр гарахаа мартсан байлээ. Тийм учраас хүчлэгэн дээр дахиад үзүүлнэ. За энэ Evicted Gallant тэгээд юм. Энэ ямар ядарга. За энэ юм сэлэмтэй ч юм уу юу чи. Гоё юнит байна. Тэгээд нэг мута мута гараад. За энэ ингээд Baron-сан толгойгүй юм байна. Та нар зөхиолн уншижсэн байж магадгүй. Айгу цэм гоё юнит байгаа. Толгойгүй. Толгойг Pumpkin. Pumpkin. За дараах нь энэ Йоу байна юм. Үс шиг юм та. Evicted юу л ч Ironic Tyrant төлөө тийм нэртэй. Эн бом оттой, бомбаттай, сансрын юм шиг оттой. За дараах нь Avira гэдэг энэ юнит байна. Амир, өгчцэн, тэм цэрэг байна. Тэгсэн чинь энэ зүгээр... What the hell? Амир сонин, за замдгүй, тэгээд айгүй урт сэлэнтэй. Махар л да. Өөрөөс мар гур дахин том сэлэв юм хээш. Одоо нэг иймэрхүү юнит байна. За дараах нь энэ... Йоо... Харалта. Одоо юу юм бэ? Биний нэрийн санд байгаа. Гэтэ юу ч гэсэн амар үнэт. Ингээ цус мус оруулаад энэ 3 4 хүмүүс байгаад байна ш. Хоёр гартаа хүн барьчихсан. Амар. За энэ бүр луу байна. Бүр луу. Yes, амар хүчтэй. Бүр Minecraft луу шиг. За энэ болохоор нисдэг дэрэг байна. Йоо энэ гар бүр ингээ Аа тамгүй. Хойло дэше харч байна. Тэгээд хоёр талтай палматтай тэгээд полис гэж өчтсөн. Одоо нэг иймэрхүү юнит байна. За одоо бүгнөр нэг нэгээр нь ингээд тултуулаад үтсэн заяа. За нэгээд морь унсан толгой юм байна. Аа пампкин та. Тэр эсрэг зүгээр ингээд спартан ч удаа. За одоо тэгээд энэний хүчийг үзцэх зөвлөсөн. Йоо. Айлах чинь. Йоо, хиймэл морь шиг юм гаргаж ирээд. Сүнсэн морь юм хээш. Цөхөөрө. Яа. Тэрчлээ. Йоо. Аа, хуртан дээр тийм шүү дээ. Йоо, чирэм гоё. За, дараах нь энэ Tick Saber байна. Нүд мэт найрц юм аас. Яг нэг чиний нэг нууцыг мэддэг юм шиг хараад. За, за. За, тэгээд бид нар болохоор ингээд Monk Hood тэгээд Ninja нар. Тэгээд энэ баг Spartan жод. За, одоо энэний ганцаараа одоо ямар хүчтэй бол харцгаа. Тийм, тусгай өвчин зүгээр алхдаг байгаа гэхгүй. За тоглосон байна. Тусгай өвчин цаг зөксөдөг. Удаашруулдаг гэж хэлж болно. Би одоо ерөөсөө удаашруулдаг товчин дараагүй байгаа. Унгаар өөрөө тэгсэн байна. Нэрэ. Тэгээ хурд. А ингээ хурдлуулж олон зойо. Яг нөө удаашруулдаг товчоо дахин дахин дараад байл. Юу нэ баг quick seller өстэй. Йоо, ясанас. За evicted garland тэгээд энэ амир цэвүүн зүсэгтэй харалтаа. Йоо. За энэ ота яах нь. Йоо. Хм.
Бүр солирлчтэй. Данч ухчлээ. Муу юм бэ? Дараах нь хаа майц вэ? Нас нэг хүчтэй биш. Гэтэ айгүй гой сонирхолтой өчтэй. Дарсан. Ингээ алт болгодог. Ингээд ялсан юм нэг тийм алт болгодог. Тийм баас тээ. Тэ газар дээр нь шууд алт болоод. Ее сүлэх дээр ялагтаа нас. Ууса жоохон муу. Зэ дараах нь Вендигоноор байгаа. Энд яг үндэ байгаа зав. Ирж гин. Нөө Вендиго ч. Хартай юм. Уур. Уур болсон. Хаяр. Утаа мутаа болсон. Тэр ингээ гинт ингээ гарч ирдэг. Данч барсэнгөө. Зэ дараах нь Авира байна. Яй. Амир урт сэлэмтэй. Yes. Амир Cyberpunk зэрэг байна. За өдр болохоор зөвөр ингээ скелетон зэрэг үүд. За эхэлсэн. Амир гоё устай завчж байна. Йоо. Айлгац. Йоо. Ямар хүчтэй юм бэ? За, дараах нь Ironic Tyrant гэдэг төрөө хилсэнчлээ юнит байна. Yes. За, одоо эдрийн эсрэг Donkey King 2. 2 хуваачаа. Тэгэлсэн. Лаз шиг байна. Йоо. Яа. Бамбаш. Эсвэл үзэж тарч энэ да. Ялц. Йоо, ямар хүчтэй юм бэ? За, дараах нь энэ хааны цэргүүд заяа. Тэгэд энэ хаан өөрөө нэмээд энэ хоёр катапульт байна. За, тэрний эсрэг лөө. Яа, ойгоод байгаа юм. Хэш. Бай, бай, бай. За, эхлэ. Йоо. Шууд шатаач юм. Нара саруугаараа мэждэг. Йоо. Ее хөрх хаан ялгдцсан. За одоо луугийн эсрэг зөө. Хоёр Аполло. За. Хэлсэн. Я. Цац ер нь луу аймар юм байна уу? За, энэ армийн эсрэг одоо амир гоё юнит байгаа. Нистэг тэрэг. Би нэг өдөрч болох нэг нистэг тэрэг. Йой. За, энэ нистэг тэргийг одоо сөнөөнө. Ба. Йоо, дэлбэрчтэй юм шүү дээ. Сөнөөрөө. Сони энэ тээ. Дэ отоо энэ Dynasty-гийн армийн эсрэг цайв. Луу муу хуваачаа. Firework гэдэр тээ. Зя. Энэ аймар сонин хүчтэй юнит байна. Захилсан. Ингээд гол чадвар нь гар зооё. Гараар тээлт.
Yoo. Yoo. Нарав итриг яагаад байгаа юм бэ? Ба. Йоо, энэ гар марны дээрсмэр. Йоо. Чочх гэж. Уе, тэр хооч ус өвчлөө шүү дээ. Йоо. Дараат. Яа, юу вэ? Болтаадаг. Йоо, би бүр болтчихно. Йе хөрхи. Амьд зэрэг байна уу? Ойн л үлдсэн юм уу? Ма. Анаа. За энэ гар өгчлээ. Йе хөрхи. Яй. Баатарлагаар ганцаар очичихин хартаа. Яй, үе хамгийн нэг ч анахгүй энэ сони. Тэрэдэг. Йе хөрхи. Торос 8 хүчтэй дээл явчлаа л та. За одоо би ингээд санинитид ингээд дагууд болгочихоод тедэртээ бүр ингээд дилт шиг юм эвгүй эдрээс хамаг хүчтэй аримуудыг ингээд бэлтгэж гаргаж ирнэ. За эхний арим бол роми арим байна. Яа. За гоо 6 минут тавар 2 цайвс. За эхэлсэн. Йой. За эхлээд мөртөн шууд явсан. Аа, нөгөө гарч скил ашиглачихлаа. Уу, бас зөвлөөр болчихно. Энэ нортон энэ хоёр карид чинь дөө. Зевсиг явцсан. Алаа явцсан шүү дээ. Тэр цаана энэ ганцаараа бүр зөвлөөр болох юм шиг. Ялчлаа шүү дээ. What би энэ гурыг заавал хийх хэрэгтэй шүү дээ. За, тэгвэлэн шүү дээ. Энэ гурав дээр заяа. Одоо готл тмуурын дөрөвд байна. Юу ч хийж байгаа. За, энэ ингээд готл тмуур. Энэ болохоор нөгөө чон үхэл гээд чон байна. Yes. Би жоох спойл тмуургүй болохоор өөрсдөө харна хэлгээ. За эхэлсэн. Йоо, шууд амар хурдтай явчихна. Ее. Нөгөө муурч өгцсэн. Йоо. Вайцы гад цохоноос. Энэ гар скил ашиглаж чадахгүй. Яг тэгэл айлхаад явуулах үү. Ямар сони скил нэ ашиглахдаггүй шүү дээ. Е. Йоо. Энэ зэрэг ганцаараа гурвал ингэ нохчлаа шүү дээ. Нөгөө чон чон. Яг өөрө үхэллэлтэй тэгэхэр ч одоо арахгүй шүү дээ. За дараагийн арим бол одоо энэ дундаж зооны үеийн арим байгаа. Энэ мертэн зэргүүд. Энэ Шерлок байгаа. Энэ Шерлок Холмс. Та нар мэдэх бах. Мөрдөгч. Аа. Нар сэлэм хэлтэй. Энэ нар бүр ганс манс. Шерлок Холмс.
За дараах нь Давинчи танк байна. Тэгээ Давинчи өөрөө дотор нэгээ суулцсан. За энэ бах буучт. Йоо, энэ бүр ямар сонин бийтэй мэ. За, тэрний эсрэг штэ. Вендиго 3. За. Тэгээ Айроник Тайрент төрүүнийгаар. Вен Авиро 2 аа. Яа. За, за эхлэе. Ее, дээр нь дивсэд явчлаа. Нөгөө ирэх чи хөнгөө цавччлаа. Би нүгээр бууднаа. Донж байгаа үг үгүй сайн мэдгүй юм л та. Е, Авира нар өгсөн. За хитгэн буучд үлдсэн байна. Яа. За сүүлийн бууч. Бархан уу? Бардгүй. Dynasty-ийн тэр чигтээ аймар байна. За эдтрийн эсрэг нөгөө засгой юм болох бах. За эхлэ. За миний нөгөө нэр шууд үхгээ мэдхгүй дөрүүлж оцсон. Нивэр олоо нас гэхтээ. Авир анар уу өөст алингийн алт болч штэ авир анарч наач үхчлээ энэ дот юу бол за бар хойлгуудаа ёо ялцсан шо Айроник тайрын тэгэлцээ. Эцээ. За ингээд одоо викингийн арим заяа. Нэмээд Dynasty-ийн арим. За тэрний эсрэг болохоор Лоо. Хоёр нэстэг тэрэг. Тэгээ нөгөө нэг Цивун амир хүчтэйгаар. За тулаа эхэлсэн. Энэ ч амир тулаа болно да. Шууд буутсан. Олс их шатаач юм. Чочх гэж. Оо, лог устгачлаа. Одоо нэстэг тэргийг л устгачвал. Хөлтөөч штэ ихтэй манад. Оо, нэстэг тэргийг хөлтөөд устчлаа. Одоо энэ заан дуурт за энтэй тултай. За, эдгээр дил хөлхөтэй юу вэ? Нэг гартаа шуумжиж. Уин яа хав харуулцгаа. За. Чарл ганцаар яваад орсон. Ее. Ой. Ура юу ч болчихлоо. Йоо. Энэ хүч нь амар сони юм аа. Яа хойшлуулаад тах юм. Йоо. Гур тамарч штэ. Йоо. Барахгүй мэнэ өнөө л. Ойртохчгүй шин. Олын хамарсан дайлт амар сайтай байна. Йоо, хууя. Ойртохчгүй шин. Хаа, босоо дээр. Хууя. Та нар жах зүгээр явчихлаа та. Дайраад. Яа, хууя. Ингээд түлхүүлээд байгаа байхгүй яаж ёо түрүүр барахгүй мэн дөө үе энэ баг 0.1 HP-тэй явчих штэ дусц ямар хүчтэй юм бэ за одоо энийг ч одоо бурхан тал ашиглаж алхас за ингээд классик хамтрагч нар боيو Кретос Тор байна. Тарган Тор. За энэ хоёр бол хамтрагч шилдэг ихтэй. Яг хөө ихтэй энэ хоёр амар гой цогцсноо юм мэдчихэд. Тэрний эсрэг сайн ярим яг юу. Ярим ч гэжтэй энэ дөрөв дөрүлэх нь.
За хөлдөөсөн. Яа лог цөхсөн. Мьёлнир ганцаараа нисдэг дэрэг сүнэж чадхолоо. Энэ бас сонирхолтой тулан болж шүү. Яа. Сүхэ шидэлч бос. Кретос. Үхснээ хийгээд байгаа. Йоо. Ганц сүх зүгээр олитер. Дай лоо. За гол байлтаан руугаа орё. Дараа я. Үе. Одоохондоо дэмэж өгөхгүй л юм л та. За Кретос яваад орсон. Уран. Яач, яач ялч вэ? Хүй. Кретосыг ялчихая. Юу вэ? Ямар сони? За, одоо болохоор штэ. Одоо ингээд сая бараагүй юм чинь зөө. Тор Кретос хоёр дээр нэмээ зөө. Одон Зевс хоёр нэмээд яй одоо ингэ бүгд байгаа сэнийвчлэн дээрээсээ бүр энэс ингээ хоёр байгаа хоёр лөө хоёр нисдэг тэрэг хоёр энэ ямар юмний яасан юм. Тэгээ энэ болохоор Авира. Тэгээ нөгөө хэд чинь за ингээд ерхэд бол байна. Нөгөө цаг цагсаадаг залуу хүртэл байна. За эхэлсэн. За Зевс шууд явж орсон. Йоо за цаг цогсоо эхэлчихнэ гэж. Юуч бархавтай. Доод ямар хуртай. Одоош зүрхтэй ямар хуртай. Тэнгэр та одоош руусан толгой болж байна. Яа энэ лог унгаачлаа шүү дээ. На цаг цогсоодох залууга хууртан дуусах бол биси гацаадаг. Йоо чүүд нэг цаг цогсоодох гар өгцөн үү юм уу? Би чамаа устгахгүй бол наатаа устгаа. Алий дөөт, жүкэн дөөт. Ее. Ганц мьёл нэртэл болно шүү дээ. Хүүе. Зевс майдас таа. Гол юм уу? Гур гацч буцаад алж штэ. Үе, юу болоод байна? Оо. Оо ялцсан уу? Гэтэ ингэтэй байна. Би нэг мэлхлээ заа. Итэр чи ингэ тус бүртээ ингэ амттай байна заа. Би энэ дээр байгаа. Энэ. Тэн энэ гурыг ингэ ал энэ дүүрийг ингээд алхаас нь шин голынх нь өвтгүн байна л та. Тийм болохоор амин багсахгүй юм байна. Амин хүчтэй. За тэгээ бичлэг таалагдсан бол лайк болон subscribe бодороо. Үе чи хилтэй юм шиг түр. Аз тэгээ дараагийн бичлэгт юу ихэ коммент сэгчээрээ. Тэгээд 5000 лайк хүрүүлэхэд дараагийн бичлэг хийх болно. Ие тэгээ энэ удаа яхуу юм байх. Одоо дараагийн бичлэгээс бүр гоё юм болно заа. Одоо ингээд буулцсаж модлцдаг юм уу? Одоо бүр ингээд папчи шиг юм уу? Тапс дээр гэхдээ. За, ее. Тэгэд. Бай.